Сайн байцгаана үзэгчдээ. Бид Дэлхий дахин Тойм хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаараар Турк улсад болсон ерөнхийлөгчийн болон парламентын сонгуультай холбоотой мэдээг энэ удаад онцолж байна. За Турк улс шинэ үндсэн хуулийн хүрээнд өнгөрсөн ням гарагт ээлжит бус бүх нийтийн сонгуул явуулж ерөнхийлөгч болоод хууль тогтоох байгууллага сонгосон байгаа. За энэ сонгуулийг олон улсын хувьд бол түүхэн чухал ач холбогдолтой юм улс төрийн үйл явц болж өрнөлөө гэж үзэж байна. За яагаад гэхээр Турк улс бол өнгөрсөн онд үндсэн хуулиа өөрчилж ерөнхийлөгчийн засаглалтаа улсуулсан. За Туркийн ерөнхийлөгчөөр улиран сонгогдсон Режеп Тайип Эрдоаны гадаад дотоод бодлого одоо цаашид хэрхэн хэрэгжих үү гэдэг дээр Туркийн ард түмэн төдийгүй олон улс ч гэсэн гол анхаарлаа хандуулж байна. За Туркийн одоо сонгуулийн дараах үйл явц ерөнхийлөгчийн гадаад дотоод бодлогын талаар ярилцахаар бид улс төр судлаач Дэлхийг ураад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр Туркийн саяны сонгуул ер нь энэ улсын улс төрийн тогтолцоонд ямар шинэ өөрчлөлтүүдийг авч ирв гэж харж байна. За энэ удаагийн сонгуул ер нь Турк улсын хувьд тухайн бүс нутгийн хувьд ер нь монголчуудын хувьд ч гэсэн бас их чамгүй өрөөгөөжтэй ийм сонгуул болсон гэж үзэгдэхээр байна. 13 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгуул, 27 дахь удаагийн парламентын сонгуул өнгөрсөн 6 сарын 24-ний өдөр явагдаж амжилттайгаар өндөрлсөн. За сонгуулийн одоо аль биесны дүнгээр ерөнхийлөгч хэдэн хувийн саналаар, парламент хэдэн хувийн саналаар сонгогдов? За энэ удаагийн сонгуулийн дуун 13 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгуулиар бол өнгөрсөн бүгд найрамдах Турк улсын ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоан нийт сонгогчдын 5236% саналыг авч хоёр дахь чатны сонгуул гаргалгүйгээр үнэмлэхүй ялалт байгуулж чадсан юм түүхэн үйл явц боллоо. Нөгөө талаасаа сонгуульд санал өгсөн иргэдийн хувь тэгээд иргэдийн оролцоо сонгуулийн үр дүн бол Турк улсын хэмжээнд аюул тийм өндөр тооцогдсон буюу нийт сонгогчдын 87.5% нь сонгуульд санал өгсөн. Маш өндөр үзүүлэлт шүү дээ. Нийт одоо 80 сая орчим хүнтэй улсаас 56 сая 600 мянган санал өгч байсан. Үүнээс 49 сая 800 мянган хүн нэгсэндээ санал өгч энэ сандлын 49 сая хүний саналаас 5236%-ийг авч ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоан дахин сонгогдож чадсан. Тэгэхээр Туркийн ард түмэн бас саяны сонгуульд хэр үнэлэлт дүгнэлт өгж байна. Саяны энэ сонгуульд оролцсон эрсцээс харахад бол Туркийн ард түмэн өнгөрсөн онд одоо хийсэн өөрчлөлт, улс төрийн энэ өөрчлөлтийг бол дэмжиж байгаа ийм төлөв бол ажиглагдж байна. Гэтэл өрөндийн хувьд бол Туркийн энэ удаагийн сонгуулийг арай өөр өнцгөөс хараад байна л да. Тэгэхээр таны хувьд одоо Туркийн ард түмний одоо хандлага дээр ямар одоо үнэлт өгөх өгөхөр байна? Туркийн ер нь албан хэвлэл мэдээллийн сайтууд тэгээд албан бус хэвлэл мэдээллийн байгууллагууд сайтуудаас бол ямар ч гэсэн ард түмний сонгуул боллоо. Туркийн ард түмэн өөрсдийнхөө сонголтыг хийж чадлаа. Бид нар хүссэн үлээсээ үр дүндээ хүрлээ гэдэг мессежүүдийг бол их явуулж байна. Энэ ч ер нь одоо жишээлбэл сошиал орчинд явагдсан судалгаануудаар судалгааны байгууллагуудын сонгуулийн дараа хийсэн үр дүнгуудээр бол харагдаж байгаа. Европын холбооны улсууд ер нь Турктэй бас өрсөлддөг орнууд одоогийн засгийн эрхэнд байгаа шударгаас хөгжлийн намын бодлого үйл ажиллагааг ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааг зарим талаас нь одоо жишээлбэл эсэргүүцдэг ч гэдэм юм иймэрхүү үйл явцуд бол болж исэн. Ямар ч тач Туркийн ард түмэн өөрсдийнхөө сонголтыг хийсэн гэдэг дээр бол дийлэн холохын байр суурь хадгалж байгаа. Тэгэхээр зарим хэвлэлүүдийн хувьд бол Эрдоан өөртөө өрсөлдчихлөө, өрсөлдөгчгүй сонгуул боллоо гэж дүгнэж байна. Энэ тал дээр ямар одоо судалгаа байна? Ерөнхийлөгч Эрдоаны хувьд ирэх юм бол өөрөө их тийм харизматик шинж чанартай удирдагч хүн. Яг үүнийгээ бол одоо сүүлийн 16-7 жилийн туршид их сайн харуулж байна. Шударгаас хөгжлийн нам нь байгуулагдсан цагаас хойш 16 жилийн хугацаанд одоо жишээлбэл тасралтгүй засгийн эрхэнд гарч байна. Дээр нь болж өнгөрсөн 4-5 удаагийн парламентын болон орон нутгийн сонгуулиудад дандаа ялсан тэгээд ялалтын хувьд нь байнга өсөж ирсэн иймэрхүү үзүүлэлтүүдийг харуулсан. Үнийгээ ч гэсэн одоо энэ удаагийн сонгуулиар ер нь баталж байна. Өрсөлдөгчгүй сонгуулийн хувьд гэж ярих юм бол хамгийн гол өрсөлдөгч бол бүгд найрамд хардын намаас нэр дэвшигч Мухарэ Минжэ гэж хүн байсан. Энэ хүн болохоор одоо нам дотроо сөрөг хүчний тэргүүн. 2002 оноос хойш одоо парламентын гишүүнээр ажиллаж исэн. Парламент дахь бүлгийн дараагаар ажиллаж исэн. Ийм хүн байгаа. Ямар ч тач сонгуулийн үр дүнгээр харахад бол Мухарэ Минжэ гэдэг хүн болохоор нийт сонгогчдын 31% саналыг авч бас чамгүй үзүүлэлтийг үзүүлсэн. Тийм байна. Тэгэхээр
Эрдоганы хувьд бол ээлжит бус сонгуул зарласан шалтгаанаа бүс нутагт өрнөж байгаа цэрэг улс төрийн үйл явцтай холбож тайлбарлаж байсан. Тэгэхээр энэ уг нь хуулийн дагуу бол эх оны 11-р сард бүх нийтийн сонгуул явуулах ёстой байсан. Гэвчиг одоо сая хавар Эрдоган шийдвэр гаргаад сонгуулийг ээлжит бусаар урьдчилаад явуулъя гэдэг ийм шийдвэрт хүрсэн. Энэ шийдвэрийн талаар танд ямар мэдээлэл байна? Үндэсний хөдөлгөөний нам гэж Туркийн улс төрд ер нь 3 дахь жүжин байдаг. Бас чамгүй олон жилийн түүхтэй өөрсдийн гэсэн сонгогчдын тоон ч гэсэн их өндөр. Нийт сонгогчдын нэг 10 гаруй хувийг эзэлдэг юм улс төрийн нам. Яг одоо энэ ээлжит бус сонгуул зарлах болсон шалтгаан бол улс төрийн их тааламжтай нөхцөл болсон. Шударгаас хөгжлийн нам үндэсний хөдөлгөөний намтай эвсэл байгуулсан. Энэхүү алтан завшааныг алдахгүй байх үднээс. Тэгээд дээр нь цаг хугацааг бас ээлжит сонгуулийн цаг хүртэл хойшлуулж 19 оны 11 сар хүртэл тулахаас илүүтэйгээр 2 сарын өмнө шууд шийдвэр гаргаад боломжит энэ зүйлийг бид нэр ашиглая гэдэг үндсэн дээрээс сонгуульд ялалт байгуулах, сонгуульд тэр энэ өрсөлдөх энэ шийдвэрүүдийг бол засгийн эрхээс бол гаргаж байгаа. Мэдээд сонгуулийн үр дүн бол шударгаас хөгжлийн намд болон үндэсний хөдөлгөөний нам болоод энэ хоёрын эвсэлт бол парламентын сонгогчдынхаа тоогоор ч гэсэн таатай үр дүн гаргаж ирсэн. Эвсэл нэгдээд нийт сонгогчдын 53% саналыг бол авч чадсан. Улс төрийн намуудын талаар ямар мэдээлэл байна? За яг Туркийн одоо энэ парламентэд байгаа улс төрийн намууд өнгөрсөн сонгуулиар өнгөрсөн одоо 6 сарын 24-ний сонгуульд оролцсон одоо жишээлбэл 24 улс төрийн нам байна. Үүнээс одоо хамгийн том буюу засгийн эрхэнд сүүлийн 16 жил тасралтгүй байсан шударгаас хөгжлийн нам. Тэгээд шударгаас хөгжлийн намтай эвссэн үндэсний хөдөлгөөний нам. Түүний одоо сөрөг хүчин болж өрсөлдсөн бүгд найрамдах ардын нам. Тэгээд саадэт гэж нам. Сайн нам гэж байна л да. Мөн одоо жишээлбэл Туркийн үндсэн хуульд байдаг энэ 10% гэдэг парламентд одоо жишээлбэл нийт сонгогчдын 10% энэ лимитийг давах ёстой гэдэг шалгуур үзүүлэлтийг хангасан ардын ардчилсан нам гэж байна. Энэ нь бол илүү тийм зүүн төвийн үзэл баримталтай зүүнний чиглэлийн нам байдаг. Шударгаас хөгжлийн намаар илүү шударгаас хөгжлийн намын талаар илүү дэлгэрүүлэх юм бол 16 жилийн түүхтэй байгуулагдсанаас хойш тасралтгүй засгийн эрхэнд гарсан. Намын өөрийнх нь бүтэц бүрэлдэхүүнд нь нэг сая 200 мянган хүн ажиллаж байна. Ерөөсөө намын үндсэн аппарат дотор. Маш том нам. Тийм. Сая сонгуулийн үеэр одоо жишээлбэл шударгаас хөгжлийн намаас явуулж байгаа бодлого үйл ажиллагаануудыг харахад нийтийг хамарсан уулзалтуудыг асар их зохион байгууллаа. Одоо жишээлбэл Стамбул гэхэд чинь 16 сая хүнтэй хот байлаа гэж бодоход эрхчлөөнийхөө талбай дээр бараг 2 сая орчим хүмүүсийг цуглуулж идсэн. Ерөөсөө иргэд рүүгээ их сайн хандаж чадаад тэдний одоо санаа бодол дуу хоолойг нэгтгэх тал дээр их тийм эрчимтэй ажилладаг. Дээр нь намынх нь өөрөө үндсэн бүтцэн маш хурдтайгаар яг тийм одоо шатлан захирах шат шатныхаа байгууллагууд руу асар хурдтайгаар ажиллаж хурж чаддаг. Үүгээрээ ч тэр одоо жишээлбэл нийт иргэдийн дийлэнх олонхийнх нь одоо хүндлэлийг хүлээж байна. Тэгээд сонгуулийнхаа үр дүнгээр сая нийт сонгогчдын 44% саналыг авсан л да. Гадаад хүчин зүйлээс нь дурдвал за ойрхон орнуудын бүс нутагт бол ер нь одоогийн байдлаар хамгийн тулгамдж буй асуудал бол нэгдүгээр Сирийн дан байна. Энэ Сирийн дантай холбогдлолтойгоор Сирд инх тайвныг тогтоох үйл ажиллагаанд хамгийн идэвхтэй оролцдог улс бол Турк улс. Өнөөдрийн байдлаар Туркийн газар нутаг дээр 3 сая орчим Сирийн иргэд ухаарын дөрвөсдийн дунд амьдарч байна. Сирийн дөрвөсөд Туркийн газар нутаг дээр амьдарч байна. Шашныхаа талаас ч тэр улс төрийнхаа талаас ч тэр газар зүйн байрлалаасаа ч тэр Туркийн засгийн газар Сирийн иргэдэд бол аль болох боломж таатай бүх зүйлүүдийг олгож байгаа. Нэгт Сирийн дайныг тогтоох, Сирд инх тайвныг тогтоох. Хоёр дахь юм бол Туркийн Оростой болон Ирантай хоорондоо энэ тааламжтай харилцаа, улс төрийн эв нэгдэл үүнийгээ цаашаад хадгалах энэ хүчин зүйлсүүд нь өнгөрсөн сонгуулийн үр дүн тэгээд ирээдүйн 5 жилийн хугацаанд Туркийн гадаад бодлогын нөлөөлөлтөнд асар их өрнөлөөтэй гэж харагдаж байгаа. За бас өрөндийнхэн
Эрдоганы эрх мэдэл үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо сунгагдчихж байгаа учраас цаашид гадаад бодлого дээр Эрдоганы сая өнгөрсөн хугацаанд явуулж ирсэн бодлого бол цаашид урт хугацаанд үргэлжлэх нь гэдэг өнцгөөс асуудалд хандж байна. Тэгэхээр энэ дээр ямар гадаад бодлогууд одоогийн байдлаар одоогийн голирлороо үргэлжлэх болов гэж та харж байна. Европын холбоо Туркийн харилцаа бол бас нэлээд урт хугацаанд олон зуун жилийн түүхтэй явж идэг. 1995 онд Анкарагийн санамж жижиг гэж байгуулж Европын холбоонд гишүүнээр орох одоо хүсэлтээ илэрхийлсэн байдаг. Түүнээс хойш одоо жишээлбэл Болгар тэргүүтээ Европын зарим орнууд Европын холбооны гишүүн болж чадсан байхад өнөөдрийг хүртэл Турк Европын холбооны гишүүнээр илсээг байгаа. Жил болгон одоо жишээлбэл Европын холбоонд тайлан гаргаж өгдөг. Өөрсдийн бодлого үйл ажиллагаа Европын холбооноос өнгөрсөн жил өгсөн зөвлөмжийн дагуу ажилласан байдлыг гэж. Ерөнхийлөгч Эрдоганыг сонгогдсноос хойш нэгсэндээ 2013 оноос хойш Туркийн Европын холбоо руу хандах хандлага бол илт өөрчлөгдсөн. Бид нар бол нэг талтай Азийн орн, нөгөө талтай бол бид нар Европ төв дээрх чухал том тоглогч. Бид нэр аль нэг тал руу тийм тууштай хэлбэхгүйгээр хоёр талыг тэнцвэртэйгээр барих тийм гадаад бодлого баримтлая гэдэг Туркийн засгийн газрын одоо үйл ажиллагааны нэг үндсэн чиглэл нь болж орж ирсэн. Үүнийхээ хүрээнд ч тэр Европын холбооны гишүүн болохоос илүүтэйгээр энэ ойрхон орнууд болон Евразийн бүс нутагт өөрөө бид нар гол тоглогч байх хэрэгтэй байна. Тэгээд их хор гэж яригддаг энэ улсад одоогийн байдлаар Турк бол 18 дугаар барьж ихсэж байна. 2023 оны хүртэл энэ 18 дугаар барьж ихсэж байгаа энэ үйл явцаа бид нар 15 дугаар байр руу оруулах 3 шат ахих гэдэг ийм зорилтыг тавьсан байгаа. Тэгээ энэ хүрээндээ ч тэр одоо жишээлбэл Туркийн эдийн засгийн улс төрийн нөхцөл байдлууд чамгүй хичээл зүтгэлийг гаргаж ажиллаж байгаа. За зарим талаараа бас Эрдоганы бодлого гадаад бодлого дээр дотоод бодлого дээр зөв голирлоор явж байгаа боловч бас зарим нэг нөгөө талаараа эдийн засгийн хувьд бас жаахан дутагдaltaй талууд байна уу да гэдэг дээр бас ард түмэн нэлээд шүүмжлэлтэй хандаад ах шиг байсан. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд бол Турк мөнгөний дэвсгэрт үе лиратай харьцах долларын харьцаа бол харьцангуй өндөрөөр нэмэгдэж байгаа. 3 жилийн өмнө нэг 2.5 лира 1 доллартай тэнцдэг байсан бол өнөөдөр бараг 5 лира даваад бараг нэг нуглаа тавьсан юм хэмжээнд ирж байна. Ямар ч тач эдийн засгийн өсөлт бол сая эхний 3 сарын байдлаар 7% өссөн байна Туркт. Энэ том эдийн засаг, том салбар Аз болон Европыг хамсан транзит тээвэр дээр нь аялал жуулчлалын нөлөөллүүд бол асар өндөр хувь нэмрээ оруулж байна. Дайн байлдаанд зарцуулж байгаа төсвийн хувьд бас өргөө зардал гаргаад байна гэдэг шүүмжил яваад ах шиг байсан шүү. Ер нь бол НАТОгийн гишүүн орны хувьд бүгд найрамдах Турк улс бол НАТОгийнхоо энэ систем дотор ч гэсэн ихний 2-т орох хэмжээний цэрэг аримтай. Ялангуяа хуурай замын цэрэг нь бол Туркд бол ер нь дэлхийд ихний 10-т орох шилдэг хүчин гэж боддог. Батлан хамгаалах салбарт оруулж байгаа төсөв мөнгө бол дотоодын нийт бүтээгдэхүүний бас чамгүй өндөр хувийг эзлэх үз. Тийм байна. Дээр нь Сирд одоо жишээлбэл явуулж байгаа инхийг сахиулах үйл ажиллагааны зардлууд балданы технологиудыг хөгжүүлэх энэ үйл ажиллагаанууд Туркийн эдийн засагт бол нөлөөлж байна. Туркийн ард түмний энэ удаад явуулсан сонгууль бол нэг талаараа шинэ улс төрийн системд шилжсэний дараах сонгууль. Нөгөө талаараа бас бүгд найрамдах Турк улс байгуулагдсанаас хойш Туркийн ард түмэн анхны шууд сонгууль явууллаа гэдэг ийм мэдээлэл яваад байсан. Энийг тайлбарлаж өгөөч. 1921 онд бүгд найрамдах Турк улс байгуулагдсанаас хойш өнөөдрийн байдлаар одоо энэ 13 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгууль тэгээ 27 дахь удаагийн парламентын сонгууль явагдаж өндөрлөлөө. Хамгийн одоо жишээлбэл анхны ерөнхийлөгч Мустафа Кемал Ататүрк гэж бүгд найрамдах Турк улсыг үндэслэн байгуулагч. Түүнээс хойш одоо үе ерөнхийлөгчд улс төрийн намаасаа болон парламентаасаа нөгөө нэг сонгогдож гарч ирж байсан. Тийм учраас энэ удаагийн ард түмнээсээ шууд сонгогдож байгаа гэдгээр энэ хэлбэрээ авч байгаа. Үүн дээр их юм бол одоо жишээлбэл Туркийн үндсэн хуулийн өөрчлөлтийн дараагаар орж ирсэн энэ бүтцийг Европын одоо судлаачид бол яг ийм Оросын жишгийг дагж байна гэж бодож байгаа. Хүчтэй ерөнхийлөгчтэй байх хэрэгтэй байна.
Хүчтэй ерөнхийлөгч нь засгийн газраа бол тийм үр дүнтэй удирдах. Тэгээд засгийн газрын бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлэх энэ механизмын энэ голдрол илүү хурдтай явах. Тэгээд үр дүнд нь болохоор улсын хөгжил одоо байгаагаас арай нэг шин шатанд гарах гэдэг зүйлсүүдийг бол харж байгаа. Тэгээд ерөнхийлөгчид үндсэн хуулиар олгогдсон бүрийн эрхүүд дундаас байгаа энэ хууль адил өвчин төгөлдөр үйлчлэх энэ ерөнхийлөгчийн зарлиг одоо тогтоол шийдвэр. Турк улсын ирээдүйн 10 жилиг бол ер нь их тодорхойлох юм гол өвчин зүйл болно гэж харж байгаа. Тэгэхээр Турк улс ер нь өөрөө бүс нутагтаа ямар хэмжээнд явдаг гүрэн олон улсын түвшинд ямар одоо потенциалтай улс вэ? Тийм, ойрхон орнуудын бүс нутагт ялангуяа одоо жишээлбэл Туркийн энэ сүүлийн 5 жилд явуулж байгаа шинэ гадаад бодлого бол Туркийг өөрийг нь гадаад бодлогын тийм идэвхтэй үйл ажиллагаанд нь явуулж байна. 2017 өнгөрсөн жил их хорийн уулзалтыг Турк Анталия гэдэг далайн эргийнхаа газар нутгийн тэнгисийн ирэг дээрх хоттой зохион байгуулсан. Шударга сөгжлийн намын өөрсдийнх нь одоо жишээлбэл үндсэн мөрийн хөтөлбөр. Тэгээд дээр нь Туркийн засгийн газрын одоо жишээлбэл өөрсдийнх нь амбиц гэх юм уу. Энэ бол ерөөсөө их хор дотроо бид нэр тэргүүлэгч одоо тийм боломжтой тийм өрсөлдөгч хүчин бай. Дээрээс нь ойрхон орнуудын энэ бүс нутаг дотроо ч гэсэн анхийг сахиулсан. Тэгээд эдийн засгийн болоод улс төрийн тийм нөлөөтэй тоглогч бай гэдэг зорилт үйл ажиллагаанууд бол их явагдаж байгаа. Бүс нутгийн хувьд бол одоо Сирийн иргэний дайнд дотооддоо курдуудын эсрэг тэмцэлд бас нэлээд дөрвтэй үйл ажиллагаа явуулаад Иран, Оросын холбооны улстай бас гурван хэлбэрээр ойрхон орнуудын хямралд оролцож байна шүү дээ. Энэ тал дээр ямар одоо бодол байна? Турк Орос хоёрын харилцаа сүүлийн жилүүдэд эрчимтэйгээр хөгжиж байна. Оросын холбооны ерөнхийлөгчийн Туркид хийсэн айлчлалууд, ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоганы Оросд хийсэн айлчлалууд, мөн Иран болон Орос, Турк гэдэг энэ гурван улсын хоорондын харилцаа бүс нутгийн эдийн засгийн улс төрийн тогтвортой байдлыг хангахад чиглэсэн ийм зүйлүүд болж байна. Иранаас газрын тос нефтийг авах, Оросын байгалийн хийг Туркээр дамжуулж Европын бүс нутаг руу гаргах, ерөнхийдөө байгалийн баялагын транзит одоо жишээлбэл дамжин өнгөрөх бүс нутгийг Туркийг байлгая. Энэ нь өөрөө одоо жишээлбэл аюулгүй байдал гэдэг нэгдүгээр талаас, хоёрт эдийн засгийн хүчин зүйлүүдээс, гуравт аль аль улсуудтай харилцаа ашигтай тийм өгөөчтэй байх талаас их үр дүнтэй алхмууд болж байна л доо. Иран ч гэсэн одоо жишээлбэл өөртөө хэдийн олон улсын хоригтой байгаа, эдийн засаг бас жоохон хаалттай нийгэмтэй байгаа ч гэсэн гадагшаага тэлэх бодлогоо эрчимтэйгээр явуулж байна. Үүнийхээ чухал хамтрагчийг болгож Орос болон Туркийг авч үзэж байгаа. Энэ Оросын холбооны улсад, бүгд найрамд Турк улсад, Исламын бүлээн Иран улсад аль алинд нь одоо тийм үр өгөөчтэй тийм таатай нөхцөл байдлуудыг бий болгож байгаа. Туркийн хувьд бас Оростой зэвсгийн 8 худалдаа хийх тал дээр нэлээд идэвхтэй ажиллаж байна шүү дээ. Энэ тал дээр ямар мэдээлэл? Ер нь ганц зэвсэгч гэлтгүй ерөөсөө Оросын холбооны улс болон бүгд найрамд Турк улсын хоорондын харилцаа бол асар өндөр түвшинд хөгжиж байна. Одоогоос 3 жилийн өмнө Оросын суу 24 гэдэг онгоцыг Туркийн газар нутаг дээр Туркийн засгийн газрын унагсан гэдэг юу гэдэг. Үүний дараагаар хоёр улсын хоорондын харилцаа нэлээдгүй бас хурцдмал байдалд хүрсэн. Түүнээс хойш бүгд найрамд Турк улсын ерөнхийлөгч Москвад альчилж энэ асуудлыг шийдвэрлсэн. Үүний дараа одоо орж ирсэн зүйлүүд нь бол яг аргагүй таны хэлсэнчлийн зэвсгийн болон эдийн засгийн үр нөлөөтэй энэ Газпром энэ хар тэнгисийн эрэг доогуур явсан энэ байгалийн хийг ашиглах, үүнийг Туркийн нутгаар дамжуулаад Европын холбооны улсуудад гаргах энэ бүтц бол явж байгаа. За тэгэхээр бас өнгөрсөн үйл явдлыг сөхий гэж бодож байна. Турк ер нь үндсэн хуулиа өөрчилснээр үндсэн хуулийн одоо заалтыг өөрчилж ерөнхийлөгчийн засаглалтай улс болсноороо ерөнхийлөгчд ер нь ямар эрх мэдлүүд төвлөрч байгаа. Өнгөрсөн жил болж өнгөрсөн бүх нийтийн санал асуулгаар үндсэн хуулийн өөрчлөлтийг оруулах гэхэд нийт ард иргэдийн 52% дэмжсэн санал өгч байна. Үүний дагуу бол үндсэн хуулийн өөрчлөлт нь 7 өөрчлөлт дотор ерөнхийлөгчийн эрх хэмжээг нэмэгдүүлсэн, засгийн парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлсэн,
Тэгээд ерөнхийлөгчийн хууль санаачлах болон хуультай адил хүчин төгөлдөр үйлчлэх тогтоол гаргах иймэрхүү шийдвэрүүд орж ирсэн. Одоо энэ сонгуулиар яг энэ үндсэн хуулийн өөрчлөлт амьдрал дээр хэрэгжиж эхэлнэ. Үүнийх нь үр дүн Туркийн ард түмэнд илүү таатай байх, Турк улсын төлөө байх гэдэг зорилгыг агуулж байна. Ямар ч тач одоо жишээлбэл Европын судлаач нар бол Туркид үндсэн хуулийн өөрчлөлт нь хэмжээгүй эрхт хаан болгочлоо шүү дээ. Нэг исламын шашны ойлголтоор ярьдаг падишах гэдэг тийм зүйлээр энэ үнийг түлхэж байна гэж үздэг ч гэсэн улс төрийн тогтвортой байдал, эдийн засгийн өсөлт, тэгээд ард иргэдийн амьдралын нэг чанар төвшин дээшлэхэд энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол бас их нөлөөтэй гэж харж байгаа. Өрөндийн зүгээс бол Туркийг харахад арай өрөөсгөл тайлбарууд, дүгнэлтүүд харагддаг тийм ээ. Турк бол одоо дарангуйлын дэглэм тогтчлоо ч гэдэг юм уу. Ерөнхийлөгч нь одоо өөрийгөө хаанчлах маягаар тийм их мэдлээ илүү бэхжүүлэх гэж одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийлээ гэдэг ийм тайлбарыг хийдэг. Яг Туркийн ард түмний зүгээс ямар хариулт өгмөр вэ энэ дээр? Ер нь бол барууныхны ярьж байгаа энэ зүйл бол хүний эрх хэрэгчлөө гэдэг ойлголтыг нэгдүгээр тавьдаг. Хоёрт нь хэвлэл мэдээллийн эрхчлөө гэдэг. Гуравт нь болохоор иргэдийн улс төрийн оролцоо гэдэг. Европын холбооны гишүүнээр одоо жишээлбэл эзэхээр хүсэлт тавьсан энэ орон Европын холбооноос гаргаж өгж байгаа зөвлөмжүүдийг жил болон хэрэгжүүлж тайлан гаргаж өгдөг. Тус тайланд болохоор яг хүний эрхтэй холбоотой асуудлуудад сүүлийн 7 жилийн туршид ер нь байнга орж ирсэн. Туркийн засгийн газар мэдээж хэрэгжүүлэх зүйлсүүдийг авч явуулж байгаа хэдий ч зарим тохиолдлууд дээр бол одоо жишээлбэл өрөөсгөл зүйлүүд бас орж ирдэг. Тухайлбал одоо жишээлбэл 16 онд болсон бослого хөдөлгөөнүүд байна. Төрийн эргэлтийн оролдлого тийм ээ. Тийм. Үүний дараах арга хэмжээнд дэр нэлээ өрөндийнхэн шүмжилтэд ханддаг шүү дээ. Тийм. Одоо өнөөдрийн хүртэл одоо бүгд найрамд Турк улсууд онц байдал зарласан байна. Amnesty International тэгээд төрийн бус одоо жишээлбэл байгууллагууд яг энэ онц байдал зарласнаас хойш 7 сарын 16-ны төрийн эргэлтээс хойш хүний эрх хэрэгчлөө гэдэг зүйлсүүд байхгүй боллоо. Үндэл дээр одоо жишээлбэл дуу хоолойгоо нэгтгэж тэр хүмүүсийн төлөө дуурах хэрэгтэй гэж үздэг. Нөгөө талаас Туркийн засгийн газар болохоор энэ Фетүлэх гүлийн тэргүүтээ энэ террорист бүлгэн ФЕТО гэдэг энэ зүйлийг улс доторх улс болгосон энэ бүтцийг бид нэр байхгүй болгосон юм а. Энэ улс бол эрх мэдэл, улсын эрх мэдэл, бүгд найрамдах байдал, тусгаар тогтнол гэдэг зүйл бол бүгд ард түмний гарт байх хэвээр. Хэн нэгэн параллелаар сүдрийн ч гэдэм үү засгийн газар байгуулсан юм шиг ийм үйл ажиллагаа хийх ямарч боломжгүй. Засгийн эрхийг хүчээр авахсан энэ оролдлогыг Туркийн ард түмэнтэйгээ Туркийн ерөнхийлөгч, Туркийн засгийн газар бид бүгд хамтдаа дарж чадсан юм а гэдэг зүйлийг бол Туркийн засгийн газрын зүгээс маш ичимтэйгээр одоо хэлдэг. Туркийн засгийн газраас одоо Эрдоганы засаглалын дор явуулж байгаа энэ төрийн эргэлт хийх оролдлогоос хойш авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол одоо олон салбарт үргэлжилж байна тийм үү? Төрийн албан хаагчдыг албан тушаалаас нь чөлөөлөх, эсвэл одоо юу гэдэг нь хэвлэл мэдээллийн байгууллагуудын дуу хоолойг хаах гэх мэт ийм үйл явдлууд болоод ах шиг харагддаг. Яг бодит байдал дээр энэ үнэхээр Туркийн засгийн газар зөв чиглэлээр ийм арга хэмжээ аваад байгаа мó? Өрөндийн зүгээс хараад байгаа шиг хүний эрхийг, хэвлэлийн эрх чөлөөг үнэхээр зөрчөөд байгаа тийм нөхцөл байдал өрөндийн юм уу? Яг Туркийн бодит байдлаас нь та тайлбар өгөөч. Турк улсын хувьд бол засгийн газрын бодлого үйл ажиллагаа ямар ч тач өөрийнхөө улсад бол легитим чанараараа бүрэн хэрэгжиж байна. Тийм. Мэдээж одоо 7 сарын 16-ны бослого үйл ажиллагаатай холбогдуулаад шоронд орсон тэгээд одоогийн байдлаар шалгагдаж буй хэрэгүүд маш олон байгаа. Гэхдээ хуулийн хүрээнд энэ үнэн зөв алдаатай үгүй гэдэг нь бол тогтоогдоод гараад ирнэ гэдэгт бол иргэд итгэлтэй байдаг гэж ер нь харагддаг. Жирийн ард иргэдийн хувьд ч гэсэн яг одоо жишээлбэл 7 сарын 16-ны энэ бослого үйл ажиллагаатай холбоотойгоор төдийлөн одоо юу гэдэг тийм нэг анхаарлыг тавьж хандуулж байгаа юм шиг бол харагддаг. Иргэд дор бүрнээ өөрсдөө үйл ажиллагаа хийгээд явж байна. Улс төрийн нөхцөл байдал аль болох тогтвортой байх нь чухал гэж үзэж байна. Дээр нь Эрдоганы ерөнхийлөгч өөрийнх нь энэ харизматик шинжийн удирдгчийн энэ имиж нь
нийт иргэдийн одоо жишээлбэл дийлэнх хувийнх нь одоо тийм хайр хүндэтгэлийг хүлээж идэг. Энэ ч утгаараа Туркийн ард түмэн Туркийн төрд итгэдэг. Туркийн засгийн газрын бодлого үйл ажиллагааг дэмждэг. Үүнийг нь батллаа юу гэлтэй сонгуулийн үр дүн хүртэл ерөнхийлөгчийн авсан санал, шударгаас хөгжлийн намын авсан саналаас харьцангуй илүү дээгүүр байж байгаа. Өнгөрсөн хаварч гэсэн өрнжсэн л да Туркийн засаг захиргаанаас зарим одоо хэвлэл мэдээллийн байгууллагуудыг хаах, сэтгүүлчдийг терроризмтай холбогдуулж одоо баривчлан саатуулах, байцаах гэх мэт ийм үйл ажиллагаанууд яваад байсан. Энэ тал дээр ямар мэдээлэл вэ? Сая сонгуулийн үеэр ч гэсэн иймэрхүү үйл явцууд гарлаа. Гадаадын иргэд нэр бүхий дөрвөн улсын иргэн сонгуулийн үйл явцад хөндлөнгөөс нөлөөлөх гэж оролцсон буюу тагнуул гэдэг үндслээр Туркийн тагнуулын алба баривчилсан байна. Тэр хүмүүс болохоор сэтгүүлч, тэгээд ажиглагч гэдэг нэрийн доор явж исэн. 2016 онд болж өнгөрсөн төрийн эргэлт хийхтэй холбогдуулаач тэр зарим нэг талаар одоо сэтгүүлчдэд одоо мэдээлэл хийх зүйлсүүд дээр нь бол хязгаарлалт тавьсан. Гэтэ ямар ч байсан энэ төрийн эргэлтээс одоо онц байдал зарлагдж байгаа энэ хугацаануудад явагдсан үйл явцууд дөрөв дэх засаглал буюу хэвлэл мэдээллийн үйл ажиллагаанд тийм төдийлөн томоохон одоо юу гэдэг тийм хаалт бол болоогүй гэж харагддаг. Тэгэхээр тэр өрнөдийн талаас Туркийн хэвлэл мэдээллийн салбар тавиад байгаа цензур гэдэгтэй холбоотой энэ одоо комментууд бол арай өрөөсгөл харагддаг. Яг туркчүүдийн дотоод нөхцөл байдлаас харах юм бол ер нь бодит байдал дээр яг юу өрнөд идэв юм бэ? Иргэд бол ер нь хэвлэл мэдээллийн салбарт бол итгэдэг. Ялангуяа одоо Туркийн албан ёсны их сурвалжууд болохтой одоо манай Монцомэ гэдэг шиг Анадолу аженс гэдэг засгийн газрын бодлого үйл ажиллагааг бол байнга сурталчилж яадаг. Барууны орнууд ер нь өрөндийнхэн хэвлэл мэдээллийн салбарын телевизүүдийг хаасан, сонинуудыг хаасан энэ үйл ажиллагааг бол ерөөсөө хүний эрхчлөө гэдэг зүйлийг тийм хүний тулгуур юм зүйлийг юм хааж богдуулж байгаа хүчин зүйлтэй ялгаагүй юм а гэж хэлж байгаа хэдий ч Туркийн засгийн газар бол энэ параллел бүтцийг байлгах ёсгүй. Засгийн эрхэнд одоо жишээлбэл хууль бусаар энэ засгийн эрхийг авах гэж оролдож байгаа энэ үйл явцад хэвлэл мэдээллийн салбарууд асар их нөлөөтэй оролцож байна. Ийм учраас одоо тэр тодорхой зарим 2-3 телевизүүдийг хайхан зөв байсан юм а гэдэг зүйлийг бол иргэдэд тийм айгүй тийм системтэйгээр тийм мессеж болгож хүргэж явуулсан. За бидний урилгыг хүлээн авч сонирхолтой яриа өрнүүлсэн зочиндаа баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ Дэлхий дахинд Тойм хөтөлбөр энэ удаагийн дугаартаа Турк улсад болсон ерөнхийлөгчийн болон парламентын сонгуулийг тойрсон үйл явцтай холбоотой мэдээллийг та бүхэндээ үзүүллээ. Биднийг сонгоузж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа.